Нүд үнэнч чих худалч нэвтрүүлэг эх орондоо хүрэлцэн ирээд байна. Аливаа нэг зүйлийн харагдах бүхэн үнэн байдаг. Нүдээр харсан бүхэн үнэн байдаг. Энэ болгоныг энэ нэвтрүүлгийнхаа сэдэвт хөндөж, энэ болгоныг үзэгч олондоо таниулан мэдрүүлэхээр энэхүү нэвтрүүлгийг эхэлж буйдаа том баяртай байна. Учир юу гэвэл энэ нэвтрүүлгийн мөн чанар нь тухайн улс орон, тухайн миний эх оронд юу сайхан харагдаж байна, юу засмаар байна, юуг бид 21-р зуунд илэрхийлэл болгон ард түмэндээ таниулмаар байна гэдгийг л нүд үнэнч чих худалч нэвтрүүлгээр тодотгон харуулж байгаа билээ. Анхны нэвтрүүлгээ Бүгд Найрамдах Солонгос улсад хийсэн, хоёр дахь нэвтрүүлгээ Америкийн нэгдсэн улсад хийсэн. Ингээд улс орон болгоны танин мэдэхүйг, улс орон болгоны тэр нийгэмдээ үйлчилж байгаа үйлчилгээ болгоныг нь эрхэм үзэгчдэд үзүүлж, тэндээс сэрэмжлүүлэх зүйл байна, зөвлөгөө өгөх зүйл байна, зөвлөгөө авах зүйл байна, тань мэдэхүй. Тэнд наандаж ихэд л нийтийн унаан дээр, наандаж ихэд зам харилцаан дээр, наандаж ихэд хүний ёс суртахуун, хууль эрх зүй, тухайн орны хууль эрх зүй хүндээ яаж үйлчилдгийг, энэнийхээ үр дүнд хүн яаж эрх үүргээ мэддгийг гэдэг тал дээр нь энэхүү нэвтрүүлгийн ноён нуруу тогтож байгаамаа, эрхэм үзэгчид ээ. Ингээд нүд үнэнч чих худалч нэвтрүүлгийнхаа эрхэм зочин болгоныг танин мэдэхүйтэй уулзуулж, танин мэдэхүйгээр таниулж байгаадаа чин сэтгэлээсээ баяртай байна. Энэ удаа нүд үнэн чих худалч нэвтрүүлэг эх орондоо хүрэлцэн ирээд байна. Найрамдах Солонгос улсын Сөүл хотоос мэндийг мэдэж байна. 오는데 말 타고 있었어요? 말 타고 말은 좀 위험해 보여가지고 한 번도 못 타고 오늘 Болгоомжтой болоод унаагүй гэж байна. Морийг 네, 오늘 말 타기 그 한다 해가지고 신청은 했어요. 한번 타보고 싶어가지고. Морь унаж үзмээр байна, уг нь бол их гоё харагдсан гэж байна. 감사합니다. 감사합니다. За, ингээд энэ бэлгийг өгье. Хот тэ залуу. 노래는 이 사람은 몽골 노래는 잘하는 사람들. 아, 노래 가수. 아, 가수 잘하는 사람들. 근데 우리는 TV 프로그램에서 선물 좀 주세요. 준대요. 선물이라고 하는 것 같아요. 선물이요. 아, 제 선물이요? 네. 감사합니다. 야. 감사합니다. 아, this come on. Энэ бэлэг 이건 똑같은데. 네. Тэгээ сүүн сэтгэл сайхан milky. А, this juice. Butter. Yes, okay. 물도 주스도 이거는 우유예요. 우유. 우유는데 몽골 사람들은 마음들은 똑같은데 생각하고 선물 주고 있었어요. Thank you. 몽골! Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Та бүхэндээ Харах өнцөг нэвтрүүлгийг Бүгд Найрамдах Солонгос улсын Сөүл хотоос бүр даа ялангуяа Монгол тауны ойролцоо одоо буудлаас, миний байгаа буудлаас, тийм ээ, энэхүү нэвтрүүлгийг хийж байгаадаа тун их баяртай байна. Чухам яагаад гэвэл би яг өнөөдөр бусд нь бол дандаа албаны хүмүүсээр, дандаа элчин сайдын яамдууд дээр нэвтрүүлгээ хийдэг байсан. А энэ удаа бол би зориуд Аки, олонний танил Аки. Тэгэхээр юуны өмнө энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Аки гэж яг чиний өөрийн нэр үү, одоо өгөгдөл нэр үү? Аки гэж миний өөрийн одоо энэ Солонгос улс оронд ирээд Аки гэдэг нэртэй болсон. А энэ манай солонгосууд нар монголчуудын нэр урт Алтансүх гээд бүтэн нэр Алтансүх байхгүй миний. Тэгээд манай дараа захирлаад Алтансүх гэж хэлэхэд хэцүү байна. Чамайг богинохон. Тэгээд Аги гэдэг юм ба намайг тэгвэл манай найзууд Монгол хотод Аги гэдэг байсан гэсэн чинь Аги гэхээр нэг жоохон хүүхд нэраа хүүхд ч юм уу утгатай хүүхд гэдэг утгатай болоод тэгээд тэр шууд зүгээр л гурван үсгээр тий Аки гээд нэр өгчээ гээд. Анхны үйлдвэрийн захирал үйлдвэрийн хамт олон манайд өгсөн нэр байхгүй Аки гэж. Яг үүнтэй адилхан би бас нөгөө Алиса гэж нэрээр. Одоо ингээ олон оронд яваад байхаар миний нэр бас маш их урт. Мөнх цэцэг гэхээр чинь тий аягүй урт. Тийм учраас Алиса гэдэг нэрээрээ нэрлээд ингээ явдаг. Яг түүнтэй л ижил юм байна, тийм ээ. За, тэгэхээр эрхэм үзэгчид ээ, өнөөдрийн хувьд бол маш сонин одоо зочинтойгоо бүр би одоо 2025 оны 12 сарын 30-нд нөгөө харшийн ёлкон дээр, камертоны ёлкон дээр бол хэндээ Акида урилга өгсөн байгаа, тийм ээ. Ингээд хоёулаа нэг сайхан одоо хилийн чанад сууж байгаа монголчуудынхаа тухай, бас өөрийнхөө тухай, ер нь хүний хүн чанар гэж ямар байдгийг, хүн чанартай байхын тулд яах ёстой юм гэдэг дээр ингээд одоо бүр ингээд сэдэв болгоод ярья гэж бодсон байхгүй юу. Энийг зөвшөөрөх үү? Зөвшөөрнө. За тэгэхээр би хамгийн түрүүнд юуг ингэж хэлэх гэж байгаа юм гэхээр Акигийн мэдээж би өөрийнхөө зочныг урьж байгаа учраас зочноос судлах ёстой. Тийм учраас за ямар ч байсан энэ хүн маш ийм цагаан сэтгэлтэй хүн байна гэдгийг би анзаарсан байгаа. Чухам яагаад гэвэл ингээл одоо хэнд ч байсан ажил олоод өгдөг, хэнд ч гэсэн ингээд зовоод шаналаад явж байгаа, би энэ муу байгаа, эмнэлэгт хэрэг одоо нааша цаашаа ингээл яваал ингээл ингэж байгаа болгонд туслаад байгаа юм шиг харагдаад байдаг аахгүй юу. Тэгэхээр лайв болгон нь яг иймэрхүү байдаг, яг цагийн юм цагтаа байдаг учраас энэ нь бол та бүхэнд ч гэсэн одоо маш сонин өөрөө одоо энэ хүнд бахархах бахархал төрдөг байх гэж би бодож байна. Энэ талаар хоёулаа ярих уу? Энэ удаагийн дугаараар күнзийн сургаалыг тайлбарлах болно. 2500 жилийн өмнө күнзгий хүний үлдээж өгсөн сургаал дурны философийн гол багана нь болж Хятад, Япон, Солонгос, цаашлаад Монголд ч хүртэл асар том нөлөө үзүүлсэн байдаг. Жишээ нь бидний сайн мэдэх бие засаад, гэрээ засаад, төрөө зас гэдэг зөв зүс өвч үүслийн судлах юм бол күнзээс гаралтай. Күнз нь нийтийн тооллын өмнөх 552 онд төрж 74 наслсан. Тухайн үеийн дундаж наслалт 30 орчим байсан гэхэд нэлээд урт наслсан байх нь. Зарим эх сурвалжуудад күнз 2 м 16 см өндөртэй хүн байсан ч гэж бичигдсэн байдаг юм байлээ. За, күнз бол дэлхий дахин асар том нөлөө үзүүлсэн гэж түрүүн хэлсэн. Күнз бол Four Sages буюу дөрвөн мэргэн гэж хэлэгддэг маргахын аргагүй сэцэн дөрвөн хүний нэг. Эдгээр хүмүүс бол Будда, Христ, Сократ, тэгээд мөн мэдээж Күнз. Күнзийн сургаал бол зөв амьдрах замчлалыг заасан эрдэм. Уг замыг сөрөлгөө зөв мөрдөхийн тулд хүнд үргэлж баримтлах ёстой таван мөн чанар байдаг гэж Күнз тайлсан. Эдгээр таван мөн чанар нь Рен буюу ээл, Yi буюу шударга зан, Ли буюу ёс зүй, Зи буюу цэц, Шин буюу үнэнч байдал. Рен бол хүн хүнээрээ байх сайнны туйл. Өөрийн амьдрах утга учираа ухамсарлаж, өөрийгөө хайрлах. Өөрийн эргэн тойрны хүмүүсээ хайрлаж, цаашлаад илүү өргөн хүрээний хүмүүсийг хайрлах тухай юм. Баярлахад нь хамт баярлаж, уурлахад нь хамт уурлах. Гэхдээ зүгээр нэг сэтгэл хөдлөл бус, өөрт хатуу, бусдад зөөлөн, шударга ёсонд тогтсон энэрэнгүй сэтгэлээр хандах нь чухал. И бол хүний амьдралын зөв замналын тухай. Ийг үл мэдэх нэгэн замаас хазайж буруу замаар ордог. Зөв замаар зөв алхахын тулд өөрийн ашиг сонирхлоо хойш тавьж бусдын төлөө зүтгэх сэтгэлтэй байх хэрэгтэй. Рен бол бусдад чиглэх сэтгэл бол И бол өөр доторх чимээгүй зарчим. Эсвэл тухайн зарчмыг мөрдөх тогтуун сэтгэлийн шинж чанар юм. Ли бол ёс зүй, хүндлийн талаар. Эзэн эх болон ахмад настуудад ёс зүйтэй хандах. Өөрт даруухан, бусдад хүндэтгэлтэй хандах. Ли болон Рен нягт уялдаатай. Бусдыг хүндлэх үедээ бусдыг хайрлах чин сэтгэлтэй байх хэрэгтэй. Шин бол сэтгэл, үг болон үйлдэл нэгдсэн цагт илрэх худлаагүй итгэл юм. Нэгэнт алдсан итгэлийг дахиж олох шиг бэрх зүйл энэ хорвоод үгүй. И буюу зөв замналаар энэ нийгэмд амьдаръя гэвч хэний ч итгэлийг олоогүй бол зөв хүн. Итгэл бол бүхний үндэс бөгөөд бүхний мөн чанар юм. Ингээд бусдад хандах сэтгэл болон өөрт хандах сэтгэл нэгдсэн цагт хүний сэтгэл сайнны төлд хүрэх ажээ. Нислэгээ хүлээнгээ би бүхнийг хэрэгцүүлнэ амьдралаа босгох гэж бүгдийг зэрэгцүүлнэ хүссэндээ би хүний нутгийг зорьсонгүй эх орондоо үлдээч гэж хэн ч намайг хорьсонгүй баян айлын базаан байсан бол гэж хааяа бодох шиг зүтгийг нэмэргүй гэж амьдрал над руу жижиг шиг хэнд ч хэрэггүй сорцсон үеийн баярын бичиг шиг энэ л нийгмийг бүтээлсэн өөрөөсөө жижиг шиг. Нуудаг наа чиг залуус хэдэн арван мянгаараа нийгэмдээ дэм болно өргөж нэг л зангаараа өдрөөс өдөрт аялах чадвар улам ихээр буураад л хайртай бүхнээ санахдаа хар усаар сэтгэлээ хуураа зовж олсон мөнгөнийхөө үнэ цэнийг мэдэж байгаа залуус сайхан ирээдүй хүлээн итгэж байгаа гадныхан нэг л өдөр ирээд ажиллаа бидэн шиг өндөр хөгжилтэй улс болоо тэдэн шиг. Нар хордон эх орондоо байхад амьдрал улам хордон хэзээ ч ер нь би нутгаа голоод яваагүй хангалтай цалин эх орондоо би аваагүй. Арга ядахтаа хүний нутагт хар ажил хийсэн. Онцлохоороо залуусаа цалингаар нь дэмжүүл. Анхны өдөр авсан цалиндаа сэтгэл бид нийсэн. Дахиж зовохгүй ингэж л. Зовж хэдийгээ би өөрсөө харамтан хураасан. Эрүүл мэндийн залуунаас алдаж нураасан. Хайртай бүхэн минь намайг гэртээ хүлээж суугаа. Эх нутгаасаа хол байгаа бүгдэд зориулъя дуугаа. Хүслээр болдог бол яг одоо ч очмоор байна. Хүүгийн минь өрөөсөн бодогт хүний нутагт хань болдог. Хайртай чиний үнэртэй замд энэ хорвоо дээр цолгоо. Санаж байсан эх орон зүрхэн харагдах заримдаа зүүдэн хүлээж байгаарай удахгүй удахгүй би хайртай бүхэндээ очно. Өдөр салахын зовлон хэн ч мэдэхгүй. Хэзээ би эх орондоо очихоо хэн ч мэдэхгүй. Гэр бүлийн хайрыг мэдрээгүй хэр удсан бол хичнээн зүрх хүний нутаг дахиж ирэхгүй удсан бол Өрх гэрээ авч яваа залуусаа мандуулъя. Өдөр сэтгэлд нь гэрэл түгээж магтан дуулъя. Эх орон гэр бүлийнхээ та чимээгүй баатар. Энэ бол өнөө цагийн жирийн залуусын намтар. Монгол улсын хаан эдийн засаг ар ирээ бүгдийг нь нуруундаа үүрч яваа. Энх цагийн жинхэнэ баатрууддаа зориуллаа. За эй. Ар Монголын алдарт лайвч Аки орд live хийгээгүй байгаад ажил амьдрал гээд завгүй л байгаад яваад байна манайхаан. За тэгээ. За та түрүүлээс цай үйлсийн аян гэдэг. За хүмүүс тусалдаг, дээрээс нь ажил төрөл зуулжлах ч юм уу. Бүр зориудын аян юм уу? Явд юм уу? А бүр зориуд юм билүү. Яг би одоо ингээд энд Солонгост тэр нэг Аки гээд нэртэй Солонгосуудаас авсан нэртэй тийм. За тэгээд ерөнхийдөө яагаад энэ Аки гэж хүн live хийж эхэлсэн? Яагаад энэ Солонгост байдаг монголчууд намайг одоо ингээд бас олон олон хүмүүс таньдаг болсон байна те. Энэ чинь зүгээр нэг энэ хүмүүс ингээд Аки гээд энд одоо таньдаг болоогүй шүү чинь те. Ерөнхийдөө яагаад энэ live хийх болов гэж тэр чинь энэ улс чинь хүн маш их ганцаардан ерөнхийдөө ганцаардлаас улбаад. Хүний нь маш их ганцаардан сэтгэл санаагаар унана те. Тэр үнэхээр хэцүү зүйлүүдийг ингээл үйлдвэрт ажиллана өрөөг нь дөрвөлжин контейнер дотор өрөөн дотор те хайж хашаа ингээл ганцаардаал. Тэр үнэхээр хэцүү өдрүүд айгүй олон байдаг байсан. Байсан учраас тэгээд ер нь яг энэ Солонгосын нүүдэлчин монголчуудын групп дээр нэг өдөр live хиймээр санагдаал. Тэгээд тэнд тэгээд ч болтгоо өөрийгөө ганцаардлаас тайлмаар тэ санагдаад. Тэгээд анх яг live эхлүүлсэн. За тэгээд live хийснээс хойш би чинь янз бүрийн одоо тэгэл яг бодит амьдралаа ярина, заримдаа сэтгэл санаагаар хянах үедээ жоохон уянгийн ч юм уу те янз тийм байна. Тэгэл. Бичлэгүүд ер нь яг намайг олон жил одоо 19 оноос хойш үзсэн хүмүүс мэдж байгаа л да. Нөлж моолж групптэй Солонгос групп дээр л явдаг гэсэн. Тэгээс тэгэж явсаар яг ер нь тэгээд сүүлдээ би нэг жижиг гуанчуд поролоны үйлдвэрт ажилладаг байсан байхгүй. Тэгээд гар доорх материалаа ашиглаад ер нь яагаад ийм зүгээр гоё зүгээр одоо ингээ те нэг юм эмо орсон байдалтай live ингээл хийгээл ингээл яжснаас зүгээр албан хөгжилтэй гоё яагаад live ыг юм гоё жоохон entertain гоё бүжиглж ярьдаг шүү дээ entertainment байдлаар ингээ хийж болохгүй гэж сэтгээд тэгээд гар доорх материалын поролоноор янз бүрийн үндэсний дээл хувцас тэгэл хийгээл эхэлсэн. А эхлээд бол яг хүмүүс би нэг зүгээр нэг тухайн үедээ зүгээр нэг юм хурдын дуун дээр те ээж нутаг усаа ордын эх орон гээл дуу муу нэг дүрдээ ороод те санагалцсан. Тэр дуун дээр нь live хийж байсан хүмүүс би нэг юм арзгар поролоныг ингээ хайчлаад үс шиг юм парик маягийн юм зүүчээд поролоныг хэнийг хурдын дуучин гээд өрөөд байгаа байхгүй юу гээл. Тэгээ бичлэг хийж байсан. Яг комментоос би анх нэг юу авсан байхгүй санаа. Комментэн дээр аки чи над үс гэзэг хийгээд ингээд янз бүрийн юм хийгээд байгаагаа өшөө гоё хөгжүүлээд наагураа чи над гоё ингээд Монгол дээл хувцас хийгүүл өстой айгүй гоё юм байна даа гээл. Тэгэл би яагаад дээл хийж болохгүй гэж те поролоноор. Тэгээ би тэр поролонуудын поролоноор поролон. Поролоноороо нааж эсгээд ажлынхаа 5 өдөр манай ажлын 6 өдөртэй байхгүй. Тэгээ ажлынхаа ажиллаж байгаа хугацаанд жоохон поролон нууцаар ингээд зөөж контейнертаа аваад цуглуулж байгаа цав мав цуглуулж байгаад тэгээд хагас өдөр ажиллаад тарангуутаа нөгөө нэг юунууд ээдэг байсан. Бүтээл одоо нөгөө нэг Монгол дээл мээл хувцас Монгол эмээл. Тэгэл тэр чинь нөгөө нэг яг эх орноосоо хол байгаа монголчуудад тэр тусмаа харуулъя гэж бодсон байхгүй. Над шиг ганцаардж байгаа маш мянган мянган олон монголчууд байгаа шүү дээ, эрэгтэй эмэгтэй гэлтгүй. Тэгээ бүгдөөрөө манайхан битгий ганцаардаарай битгий юугаараа тий зориг хүч өгөхгүй тий зориг хүч өгөхгүй би өөрөө нөгөө зоригжоод байгаа болохоор өөрөө би тэндээс кайф аваад байна шүү дээ. Тэгээ би тэр нөгөө үндэсний дээл хувцсаа өмсөөл өмс хийсэн зүйлээрээ өмсөж тэгэл бас ингээд дэлгүүрээс те ингээд мах зах аваад худалдаж аваад ингээд сүүдээ цай май чанаал яг л Монголдоо байгаа юм шигээр ингэж үзүүлбэртэй ингээд live уудыг айгүй хийдэг байсан байхгүй. Эрдмийн эзэмшинд автаж өөрийн болох нь хичнээн гайхалтай билээ. Холын замаас нөхөд ирж хамтдаа хөгжих нь хичнээн хөгжилтэй билээ. Бусдад үл зөвшөөрөгдөвч бусдыг үзэн ядалгүй ур дахь ажлаа хийдэг хүн хичнээн хүндэт билээ. Энэхүү ишлэл нь Күнзийн сургаалын хамгийн эхэнд бичигдсэн ишлэл бөгөөд түүний сургаалыг хэрэгжүүлэх гол зарчмыг өгүүлсэн нь харагддаг. Нэгт ширээн дээр хоосон онол бус давтаж үлдэж суралцах тухай. Хоёрт эрдмийг ганцаараа бус бусадтай суралцаж хамтдаа хөгжих тухай. Гуравт бууж өглгүй зарчим ч байж зорьсон зүйлдээ үнэнч байх тухай гэж тайлж болно. Күнзийн сургаалд амжилтын талаарх тодорхой ишлэл байдаггүй. Энэ нь тухайн амжилттай эсвэл зорилгодоо хүрсэн эсэх нь тийм ч чухал биш бөгөөд хамгийн гол нь тухайн хүний өдөр тутмын амьдрал нь чухал гэж Күнзэд үздэг. Хүн үнэхээр өөрөө зөв байж чадсан уу гэдэг нь л чухал гэсэн үг. Күнзийн сургаалд хоёр үг дахин дахин давтагтан бичсэн байдаг. Жунзи болон Шоурян. Жунзи нь эрдэм мэдлэгтэй, боловсролтой, боловсон хүнийг хэлдэг бол Шоурян нь ердийн бөгөөд ёс зүйгүй, ёс суртахуунгүй хүнийг хэлдэг. Тэгэл тэрүүгээр хүмүүс чинь айгүй их өө өстой гоё үндэсний одоо Солонгост байгаа монголчууд тэр тусмаа Солонгос болон Америк, Австрали тэгээ намайг бас дэлхийн яг өнцөг улан бүрээс хүмүүс үздэг юм байл л би үзсэн. Тэр хүмүүст их гоё санагддаг байсан байх. Гэхдээ би бас бодож байна л да, ганцаардлын улмаас энэ сэдэл төрлөө гэ тэ. Тэгээ би хүний нутагт байгаа монголчуудаа би бас 2009 оноос хойш ингээд хэлийн чанад суугаа монголчууд дээрээ эхлээд Монгол бахархал нэвтрүүлгээ хийдэг байлаа. Тэгээд 2018 оноос хойш би харах өнцөг нэвтрүүлгээ бүр оюуны өмчөөр баталгаажуулаад ингээд авсан нэвтрүүлэг маань байхгүй юу. Тэгээ эндээс би юуг боддгийн гэхээр би заримдаа ингээд зөндөө удахаараа удна гэдэг чинь би контентээ хийгээд явна штэ. Тэгэхээр хааяа ингээд ганцаардаа заримдаа ингээ алхаж байхдаа ингээ ганцаараа ингээд гүйж ингээ хааяа байдаг. А нэг юмыг би маш их бахархалтай хэлмээр санагддаг байхгүй юу. Чухам юу гэхээр одоо хэлийн чандад суугаа монголчууд маань хамгийн зоригтой, хамгийн хүчтэй, хамгийн агуу хүмүүс гэж боддог байхгүй. Яагаад гэвэл тэд нар эх орн руугаа тэр их хөрөнгө оруулалтыг бий болгож байна. Дээр нь нэмээд тэр эх орондоо байгаа маш олон хүмүүсийг сургуультай, соёлтой, ажилтай, төрөлтэй, амьдралтай, орон байртай болгож байгаа үсттэй, тийм ээ. Тэгэхээр хэлийн чандад суугаа монголчууд маань агуу байхын аргагүй байхгүй юу. Тий. Тэгэхээр энэ одоо хоёлаа чухам юу гэхээр энэ олон жилийн хугацаанд. Хичнээн одоо найзтай болчихов. Хичнээн ингээд хүн чанарыг танихаар болчихов. За, найз нөхөдийн хувьд хүн чанар. За, Солонгост ирээд ер нь яг надад яг тэр найз гэдэг одоо яг ингээд яг намайг ядарсан үед ч юм уу, яг хэцүү үед ч юм уу. Угаасаа тэр чинь л найз тэр үед надад туслах найз бол яг одоо Солонгост одоо байхгүй. Яг үнэндээ. А зүгээр бид нар нэг өөр одоо те найз нөхөд байж та одоо нэг найз одоо Тэгэлгүй яг янз бүрийн одоо яриад хөөрөөд суугаад сонин сайхныг онгироод ярих найз нар яг этгээд яг ингээд яг зүгээр ингээд тий таны ярьдаг шиг одоо яг тийм журмаар те. А тэрнээс яг ингээд яг ядарсан үед ч юм уу яг хэцүү үед одоо ингээд яг найз нь яг үнэхээр яг ийм байна одоо гэдэг тэр үед бол намайг над дээр үнэхээр тийм найз Солонгост бол байхгүй. Аа, тэгэхээр яг нэг юм анзаарсан. Яг зүгээр би энд байгаа зарим одоо найз гэдэг явж байгаа хүмүүстэй энд ирээд яг танилцсан залуучууд байгаа шүү дээ. Яг тэр хүмүүс бол мэдээж тус тусдаа бүгдөө энэ хүний нутагт ажил амьдралын төлөө ирсэн те. Бүгдөө адилхан ингээл ядраал ар бор ажиллагаал явж байгаа хүмүүс. Аа, тэр хүмүүсийг бол би найз одоо найз гэдэг чинь одоо те найзаа андаа гээл одоо тэр хүмүүстэй найзуудаа танилцсан зөндөө олон хэлдэг байгаа шүү дээ. Тэ. Тэгээ мэдээж тэр найзуудтайгаа бол найзууд бол миний найзууд. А тэгтээ яг намайг түрүүний хэлсэн чинь бүр яайдаа гэсэн үед бол яг би итгэх тийм хүн бол байхгүй. Яайдаа гэсэн одоо нууцгүй бол яайдаа гэсэн одоо үе ер нь яг хэдийн үед байдаг юм бэ? Сарын дунд, сарын эхэнд, сарын сүүлчээр гээд ингээд одоо ажиллаж байгаа нөхцөлд гээд энийг яаж тодорхойлох вэ? За, Одоо сарын жишээ нь эхэнд цалин өгдөггүй, сарын сүүлд өгдөггүй, тэр үед чинь бас мөнгөтэй мөнгөгүй болох гэл ингээд зөндөө юм байгаа. Би нөгөө нэг өөрөө мэдж байгаа болохоор би хүнээс яг ингээд тулсан одоо яг тийм үед гэдэг эхэнд нэг хүнд итгээд те. А за тэр хүн л надад тусах болох байх даа гэсэн надад яг тэгж би тэр шүү дээ. Тийм яг миний яг жинхэнэ надад итгэх одоо надад туслах тийм найз байхгүй болохоор би энийг бол яг хүнээс ямар нэгэн зүйл бол хүсэж одоо юу гэдгийг үзээгүй юм уу мэдэхгүй. А зүгээр би нэг юмыг харсан. Солонгост байдаг монголчуудыг энд ирээд айгүй тийм Солонгост удсан монголчууд ер нь ярьдаг шүү дээ. Тэгэхээр жоох ингээ би яг ерөнхийдөө зарим хүмүүс л тэрхээ солонгос ч гэдэг юм муудахаа те. Тэгэхдээ чи хүн болгон бол адилгүй шүү дээ. Тэр дотор чинь сайн хүн байна, муу хүн байна, янз бүрийн үзэл бодолтой хүмүүс байгаа. Тэгээ энэ дундаас ингээ хүмүүсийг ерөнхийдөө анзаарчхад яг хүний нутагт ирэхээр хүний нутагт л олон монголчууд олон те бие биенийг нэг одоо энэ тийш багууд энэ тэр чи ямар байна амар нэгтэй байдаг. Тэгээ энд ирээд би зүгээр зөндөө үйлдвэр дээрээ ч би харж байсан те энэ тэнд одоо монголчууд одоо жишээл хоорондоо ингээд ямар нэгэн байдлаар нэг манай үйлдвэр дээр ихэд ингэж байгаа байхгүй одоо жишээлбэл би сүүлд манай үйлдвэр дээр одоо 2 3 монголчууд хамгийн сүүлд бас 2 3 монголчууд яг коронагийн үеэр манайд ажилд орж байгаа байхгүй. Тэгээ тэндээс хүртэл ингээд анзаараад харж байхад яг ингээд Вьетнамуудыг ингээд эхлээд би ч ажиллаж Вьетнам, Мянмар гээд гадаадууд байгаа шүү дээ. Эдгээр чинь хоорондоо нэг нь ингээд янз бүрийн одоо хүнтэй ингээд муудалцах ч юм уу тэгэхэд бүгдөөрөө шавж ирээд нэгийгээ бүр зөвчээ буруучаа аймар хамгаалаад аймар нэгтэй. Тэгээ би хөөх эдгээр чи ямар аймар нэгтэй яг тэрийг бол ингэж олж харж байгаа байхгүй. Айгүй аймар нэгтэй юм. Тэгээ манайхан ч юм болохоор энэ дээр яг тийм яг амь нэгтэй юм уу гэхээр хүний нутагт бас яг тийм юм зүйл олж харагдахгүй байгаа залууд байдаг байхгүй. Тэгэхээр тэрийг бол таашгүй. Яг гэвэл тухайн хүний гутлыг би өмсөөгүй, чи өмсөөгүй. Тэр хүн чи хоёрын гутлыг өмсөөд яваагүй. Тэгэхээр ямар амьдрал дунд яагаад явж байгааг бид мэдэхгүй тийм ээ. Яг нь тухайн цагтаа одоо найз нөхөд танил тэгээд ингээд бие биендээ ээнэгшдэг те ийм нөхцөл байх байх. А гэлээ гэхдээ бид нар яг хүний нутагт тэрэндээ тэгсэнгүү гээд гомдоод байх хэрэггүй юм шиг байгаа юм тийм үү? Энийг юу гэж бодож байна? Ер нь гомдоод яах юм? Хүн хүн өөрийнхөө амьдралаараа л явж байгаа байх. А гэхдээ чиний энэ их юм тань мэдэхүйг өгч байгаа, чиний энэ их тус, энэ их хүн чанар бий болгож байгаа юмн дээр чинь бол үйл дээр чинь хүмүүс харж л байгаа. Тий? За яг үнэхээр нэг эмоорсон үед бол за Акимэн тэгчжээ, ингэчжээ, ганцаардсан байх гээд одоо бүр ойлгодог болчихсон байгаа шүү дээ. Тийм ээ? Тийм. За одоо тэнд яг ерөнхийдөө би тэрлээс хүн жоохон наашаа чанар тий. Би нэг тэр камеранд бас орох хэрэгтэй шүү дээ тий. Халуун байгаа болохоор бүр аягүй халуун. Зүгээр одоо яа гэх. Хүний нутаг бол хүний нутаг шүү дээ. Хүний нутаг бол хүний нутаг нөгөө жишээ дагаал явъя л да. Бодитой л юм байна тий. Яагаад одоо хүмүүс чанараа уландаа хийгээд зарим монголчууд ийм байна гэхээр би зүгээр бодитой харсан зүйл. Би жишээлбэл одоо өөр дээр жишээ авъя л да тий. Одоо Солонгос нэг би чи үйлдвэрээсээ гараад тэгээд ажил хайгаад явж байгаа хугацаанд Солонгосын нүүдэлчин монголчууд юм групп бүдүүрээс ингээд бид нар нэг бол MGL группээс ч юм уу те одоогоос ингээд 5 6 жилийн өмнөх юм ярьж байгаа шүү дээ. Тэгэхэд ингээд зарууд ингээд явж зараар холбогдоод нэг монгол хүнтэй чи ингээд холбогдсон шүү дээ. Тийм юм үйлдвэрийн ажил байна. За гуанчууд тэр нэг юуны модны үйлдвэр гэдэг цех үйлдвэр гэсэн нэг зүртээ том анх ярьж байсан үйлдвэр шиг санаад утсан яг жижиг нэг цех юм байл л да. Нэг 20 15 20 хүний бүрэлдэхүүнтэй. Солонгос монголууд Вьетнамын бараг яг нийлсэн 20 20 гаруй хүмүүс ч юм уу. За тэр дунд очиход нэг монгол ах хуу байгаа байхгүй юу? Тэр ингээд ирж очдог. Ер нь солонгос жоохон удацсан байрын. Өөрөө бол ирж очдог гэж ярьдаг. Ярьж байсан танилцж байсан. Тэгээд би тэн дээрээс ингээ юу асахад тэнд байгаа монголчууд ингээ 2 3 монголчууд намайг очиход ингээ байсан те. Тэгээд ингэж байгаа байхгүй. За ахыг сэрэхгүй бол хөрхрөө тунлаа да. Яриа ороод шүү. Тэгээ. Ах та түр юу яаж явах вэ? Гадаа байж та. Байж. Тэгэхгүй нэг тий. Тэгэхгүй бол хурхирч ийн болохгүй. Энд нэг бас нэвтрүүлгийн за яг хоёулаа тайлбарлчих л да. Нэг миний нэвтрүүлэгт орох бас Акитай минь ирсэн нэг хүн байгаа юм л да. Тэгсэн чинь унтсан чинь хурхирч чинь тэгээ. Аа. Тэгвэл За гарч зүгээр хажуу. Тий дуудчих. За. Яг энэ лайв өршөөгөөрэй тийм ээ. Яг яг зүгээр би тэрэн дээрээ монтаж юм аа хийчих шүү дээ. Цэвэрлэгээгээ хийчих шүү дээ. Тий. За цааш нь болгож байгаа юм. За яг ингээд. За юу хөөрхөн. За ингээд эгч бол ингээд бид тэр одоо эгчийн ингээд буудалд ингээд за тэнд ингээд үндсэн ингээд камер маань ингээд тавигдсан байна те. За ингээд би өөрөө камер ингээд яаж эргүүлээд ингээд live хийж байгаа шүү манайхаа. Ойлгоорой гэж. Яг би бол өөрөө эвлүүлээд янз бүр болчихно л доо. Тэрэнд санаа зовох юм байхгүй. Тэгэхээр болсон өөр ах яг ядарсан тогтоо Тэгэхээр хоёулаа ерөөсөө би энэ удаа бол нөгөө миний ерөөсөө зүрх минь цагаан хүн юм байгаа юм шүү дээ. Тэгээд яг хаа амьдралд ерөөсөө сайнтай муутай юм байгаа. Гэлээ гэхдээ хэдүүлээ сайн талыг хараад байвал бас юм байгаа шүү. А муу талыг хараад байвал бас муу юм гарч л таарна. Амьдрал чинь нөгөө өгөө аваатайгийн орчин шүү дээ тий. Тэгэхээр тэр талаасаа хоёулаа яг хүн мөн чанар гэдэг дээр л хоёулаа яриад байна шүү дээ тий. За тэгээд за саний юуг одоо яриагаа дуусгачих. Тэгээд ямар ч байсан яг би тэнд очиод монголчуудыг гэхдээ энэ камертайгаа харьц тэр юу биш. Дараа нь нэвтрүүлэг болно. Чи болохоор нөгөө live тайгаа харьцаад байна шүү дээ. Тийм. За тэгээд би тэр үйлдвэрт Тийм 6 жилийн өмнө очиж ажиллахаар очиж байгаа байхгүй юу. Тэгээд энэ тэнд очиод ажиллаж байхад ерөнхийдөө ингэдэг юм байна. Би нэг жоохон одоо тэнд чинь болохоор ингээд дөнгөж хэлгүй би чинь бас ирээд ч удаагүй байсан. Гэхдээ бас нэг жоохон солонгосоор бас нэг аата наана цаанаа бас ингээд ойлголцдог болсон. Гадаа хүн байхгүй юу. Тэрийг тэр байгаа одоо нэг гурван монгол байсан байхгүй юу. Нэг ах нь болохоор толгойлогч маягийн байдалтай нэг хүн бас ачдаг те ирж ажилладаг. Тэр үйлдвэртээ байнга оруулдаг барьдаг. 3 сараар ирсэн хүмүүсийг оруулна, өөрөө ч бас ирж ажилладаг нэг тийм нөхөр байсан байгаа. Тэгээд яг гэхдээ хэлгүй. Яг ерөнхий ингээд юмар ойлголцоод татаатангуй орч ойлголцсон. Нэг бол жоохон гомдол ярих гэдэг байна уу? Хэлтэй хүнээр. Би харин таны хэлээс хүний мөс чанарыг ярих гэдэг юм, би тэрийг ярих гэдэг байхгүй юу? Энэ дээр би мөс юу мөс чанар та түрүүн асуусан асуултан дээр хүний мөс чанар юун дээр би танигдсан бай. Тий. Тэгэхээр өнөөдөр монгол хүн хүний нутагт тэр үйлдвэрт би юугаа ч мэдэхгүй хүн ирж байгаа. Тэр хүн болохоор одоо жишээ тэр гурван монгол залуу намайг ирэхэд өчнөөн одоо хэдэн сар ажилласан те. Тэгээд тэр ах болохоор байнгын тэр үйлдвэрт ажилладаг. Монголчуудыг 3 сараар яг захирал нь жишээлбэл тэр Бата гэдэг ч юм уу нөхөр би нэрийг хэлэхгүй зүгээр Батаг хэлчих л дээ те. Бата чи одоо монгол хүн байвал Аваад ирээч. Аваад ирээ зар тавиач хүн олоод өгөх тэр хүний зараар ингээд хүмүүс очдөг байхгүй. Тэгээ очиж байсан. Тэгээ би яг хуу эхлээд ороо за энэ контейнер амьдрах юм байна. Ингэж ингэж өдрийн хоол орой хоол ингэн тэгнэ гээд. За яг хуу тэгээд намайг ажил эхэллээ. Бид гурван залуутай танилцаа те. Ажил эхэллээ. Ажлаа хийгээд эхний. Өдрүүдэд ингээ би чинь дагалдан маягаар ажиллаж байгаа шүү дээ. Явцдаа ажиллаа хүн сурна даа. Тийм шүү дээ. Би залуу хүн байна. Чинь яаж хийдгийг бүгдийг би чинь тэгээд дээрээс нь жоохон солонгос хэл аатай учраас тэр солонгос нэг үйлдвэрийн даргатай би ойлголцож байгаа байхгүй яаж хийх вэ? Солонгосууд нэг хүнийг нэг өдөр хараад, хоёр өдөр хараад, 7 хоног хараад яаж энэ хүн ажилладгийг гэдгийг хараад зүгээр шууд уншдаг байхгүй. За энэ хүнийг яг ямар мэлсэн дээр тавих вэ? Эхлээд намайг зүгээр нэг цэвэрлэгээний ч юм уу яг анх ороход хамгийн одоо тэр мод чулуу зөөдөг, ачдаг, ачлаган дээр хуваарилагдсан байсан чинь шалгалт гэсэн. Ачдаг тий машин одоо бэлэн болчихсон матрас одоо нэг үйлдвэр байхгүй юу? Матрас гэж одоо тэр буудангийн үйлдвэр. Мод тэгээд тэрэн дээр би ачлага машин дээр ингээд ачлаг машин дээр тиймэрхүү юм дээр хуваарилагдсан байж байгаа. Сүүлдээ нөгөө нэг дарга нь чи ороод ийшээ юун дээр бууддаг одоо яг нэг араам зангиддаг одоо тэр үед бид нар чинь тэр чинь янз бүрийн буудан хийдэг байгаа үйлдвэр байхгүй. Тэрний нэг одоо нэг налуу одоо буудангийн одоо нэг ямар буудан гэмээр юм те. За нэг ямар ч байсан буудан. Аа. Ямар ч юм налууртай те нэг ийм буудан байхгүй тийм их гоё гоё буудан гаргадаг байсан юм. Тэгээ тийм буудан араамыг ингээд модоор ингээд зангидаж шийддэг юм байна л да. Тэгээ би яг тэрийг ингээд надад зааж өгөөд эхний нэг хоёр өдөр ингээд зааж өгөөд би яг хийснийхэн дагуу тав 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 хийгээд тэгээд сүүлд надаас өмнө ажиллаж байсан нэг Монгол тэгээд нэг Вьетнамын залуу ажилладаг байсан. Тэднээс би хурдаараа илүү болоо явж байгаа байхгүй хурдан хурдан гаргаад миний ажил. Тэгээд ирсэн. Тэгээ сүүлдээ нөгөө дарга нь аки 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 гээгүүгээд ирэхээр нөгөө тэнд байсан урд нь удаан ажилласан ах чинь уурлаж эхэлж байна. Тэгээ аяс над мэдгэж байгаа байхгүй юу ер нь. Ажил болох гэж байна гэдэг. Аа тэгэнгүүтээ тэгээд яг зүгээр яагаад өнөөдөр би бол тэнд зүгээр өөрөө ингээл өөрөөр ажиллаж байгаа л тэр местэн дээр намайг томилж штэ тийм үстэй. Тэгээ сүүлдээ би гараад юм ачхаа больчихсон. Яагаад тэр би дарга нь намайг угаасаа чи энэ дээр ерөөсөө шууд нэг гэгийн одоо тэр нэг яг юуны хэсэг дээр ингээ байж хийгээ те. Аа хийх ёстой. Яг энэ хэсэг дээр л бай. Чи энэ дээр ингээд тэр бүр намайг тэнд тэгээд шингээч байгаа байхгүй. Чи энэ дээр байгаад хурдан хурдан намайг ажиллаж ажил гарч ийн гээд араам зангиддаг хэсэг байхгүй тэр. Тэгээ тэн дээрээс ажилтан дээр монголчууд ч юм уу манай тэр нөгөө ах хүү эдэр чи ажилтан дээр гараад идэг. Шинэ ирсэн хүн ирээд удаачгүй 7 ч хоног үйж шууд нэг бүр арай мест дахиад явахаар тэрэн дээр атаархдаг юм уу? Нэг тиймэрхүү юм гарч байгаа. Тэр нөгөө халуун тогооны үлгэр. Тэгэхээр одоо тэн дээр тэгэнгүүтээ шургаж эхэлж байгаа байхгүй тий. Одоо намайг одоо ингээ гаргах одоо сэтгэл зүйн дайралтууд орж эхэлж байгаа байхгүй. Тиймэрхүү байдал ер нь надад тэгээд анзаарч байгаа байхгүй. Тэгээд надад хэлж байгаа үг тий. Чи одоо хэл устай урдуур хойгуургүйгээд олон юм яриа яваад байгаа юм энэ тэрэ гээл гэх ч юм уу тий. Ямар ч байсан нэг бид нар солонгостой ингээд юм яриад тэгээд ойлголцоод инээгээл тэгээд ажиллаа хийж штэ. Тэгэнгүүт нөгөө нэг бараг тэр хүн бараг миний одоо яг тэр хүн одоо хөнгөн ажил биш штэ тэр чинь бас хүний амархан ажил биш те. Тэгэхээр ур чадвар жоохон хурдан хурц шаардсан. Яг нэг гаргадаг буудаад нөгөө араамаа зангиддаг хэсэг дээр чинь би ажиллаж байгаа штэ. Ажиллаад гаргаал араамаа гаргаал дахиж аваад тавиал хэмжээгээ аваад тастаал буудаал. Тэгэнгүүт нөгөө хүн чинь нөгөө ажилтан дээр одоо тэгэл ажиллаж байгаа хүн чинь яг намайг хараад жоохон сүүлдээ дургүй болж эхэлж байгаа байхгүй. Би бол тэнд бол янз бүрийн хэл ам хийгээл эрүүл руул хийгээл яваад байсан байхгүй шүү дээ. Энэ чинээс би зүгээр нэг юм анзаарсан. За. Үнэхээр те. Тэгээ сүүлдээ нөгөө нэг гол нь хамгийн гол нь тэр хахан нэг болоод байгаа нь захирал нь одоо захирал нь тэр үйлдвэрийн дарга байна шүү дээ. Самууны байна те. Тэр хүнтэй харьцахгүй над руу харьцаад эхэлж байгаа байхгүй. Яг тэр би нэг жоохон хэлтэй байгаа болохоор дээрээс нь ажлаа гайгүй хийгээд байгаа болооч тэр юм уу. Над руу харьцаад аки аки гээд ингээд за одоо удахгүй одоо энэ ажиллаж байгаа хоёр залуугийн нэг нь ч юм уу Монгол явах юм байна те. Чи дахиад хүн олоод чи олоод үгүй над руу. Тэгээд тэнгүүт нөгөө ах чинь чамайг гэхээр чинь тэнгүүт нөгөө өөр хүн л олно шүү дээ. Тэнгүүт нөгөө удчихсан ахад чинь айгу тэр хүнийг тоохгүй шүлдэж байгаа. Чи одоо намайг давж энэ солонгосуудтай харьцдаг. Чи одоо хэн бэ? Нэг өдөр уучаад агсан тавьж байгаа байхгүй. Тэгээ би бодсоо. За. Ер нь би те би хүний хоол булаах гэж энд ирээгүй. Би ахад хэлсэн. Би хүний хоол булаах гэж ирээгүй. Би зүгээр энэ зарын дагуу те хаалтаа өгөөд би энэ зарын дагуу энэ үйлдвэрт чинь ирсэн те. Би өнөөдөр үнэхээр хамаагүй өнөөдөр би заавал солонгосуудтай харьцаад одоо энд би солонгост өнөөдөр хаа ч ажил очоод хийж олоод хийж болно те. Би зүгээр л өнөөдөр та үнэхээр иймэрхүү харилцаатай ингээд ийм байх юм бол би энэ үйлдвэрээс ингээд гаръя. Ашиг явъя гэж би шууд юун дээр нь маргааш нь тэр оройн тиймэрхүү асуудал үүсэж байгаа байхгүй. За тэр орой ойлголцоод тэгээд маргааш нь би шууд үйлдвэрийн дарга захирлыг өглөө хурал дээр цулангууд нь би шууд хэлсэн. За би энэ үйлдвэрт ажиллахгүй. За самууны тэр яас яг ч яагаад явах гэж байгаа зүг зүгээр ажиллаж байсан яас гээд. Тэгээ би яа ер нь бол би зүгээр ажилламааргүй байна те. Би өөр газар л ажиллах хэрэгтэй. Миний бие хаа хөөгдөөд байна. Монголчуудаа болохгүй хэлж байсан би. Энэ Монгол намайг одоо ингээд дарамтлаад байна те. Тэр хүн ёс. Тэгэхээр би зүгээр ингэж за монголчуудаа ингэж муу чайчаад явах бол хогийн онцгүй зүйл шүү дээ. Яг энэ хүний нэг байгаа монголчууд намайг ерөнхийдөө ингээд жоохон жийж байсан ч гэсэн би тэр хүмүүсийг за ажилтайгаа үлд, цалинтайгаа үлд би яах вэ те. Гэхдээ хүн тэд нар гэхдээ хүн чанар гэдэг зүйл бол. Тэднээс би юу хэлэх гээд байна гэхээр би болж бусад нь яах вэ гэсэн үзэл бодолтой л хүмүүс байгаа байна гэж би ойлгосон байхгүй. Тийм болохоор би зүгээр л за би зүгээр ирсэн замаараа сурсан дуугаа зуулаад энэ үйлдвэрээс явъя. Би зүгээр л та нарын орон зайг чинь үлдээгээд би зүгээр л алга болъё гэж би захиралд нь хэлээд цалингаа за тэд хоног ажилласан гээл тэгээд би явлаа гээл. Тэгэл үнэхээр намайг чи заавал чи дараа ирэх юм бол окей. Манайд ажиллана шүү чи гээл. Би нуруу өвдөөд эмнэлгээр жоох явахгүй бол болохгүй байна гэд. Тэгж байж худлаа ярьж гарч байгаа байхгүй. Тэгэхээр ер нь хараа хүний мөс чанар гэдэг бол тий, энийг би жишээ хэлж байгаа. Энээс гадна одоо манай монголчууд солонгост өгдөг зөвхөн үйлдвэр гэлтгүй буудал, шигдаан ажиллаж байгаа хаа байгаа газараа Монгол удадсан зарим нэг хүмүүс шинэ монголчуудыгаа жоохон те өөрөөс нь жоохон илүү солонгосуудтай харьцаад илүү ингээд ирэхээр шинэ ирсэн монголчуудыгаа жоохон сэтгэл зүйн байдлаар ингэж дарамтлах, нээрээс нь янз бүр үг хэлэх, атаархах байдаг юм уу. Энэ яагаад сүүлд ирсэн хүн надаас илүү өнөөдөр захирлуудтай харьцаа яваад байгаа юм. Би энэ юм уу одоо бол яг яагаад монгол хүний тийм нэг ийм нэг зан байгаад би яг гайхаад зам байдаг байхгүй. Ерөөсөө тэгэхээр би энд ирээд би энэ зүгээр жишээ хэлж байгаа шүү дээ. Тэгээ би ойлгосон. За энд бол хүн зүгээр яг бор амиа л бодож явдаг юм байна. Би зүгээр ерөөсөө зүгээр л тэгээд би нэг Солонгост анх ирж байхад монголчуудаас хол бай, монголчууд олонтой газар тэрний учир тайлэгдаад байна шүү дээ. Би бээрээ явж яг тайлж байгаа байхгүй. Монголчуудаас хол бай, солонгос хүний нутагт монголчууд л олуулаа байхаараа л зодоон зохион болно, айрагдаар суудаг, янз бүрийн асуудлууд үүсдэг гэж яриад байдаг чинь ортой юм байна. Энд чинь оргүй биш юм байна. За тэгэхээр энэ талаас нь бас би нэг зүйлийг ингээ ярихад ер нь тийм шүү дээ. Дөнгөж ажилд орж байгаа хүмүүс чинь бүр яг анааш шиг байгаа шүү дээ. Хөөрхөн амьтан тэр чинь ирчээл шинэ ажилд очичоол за хэн юу бол яах бол за би чадж байгаа болов би энэ их чиг хийж тэртээ тэргүй тэр хүн чинь айдастай орж байгаа ш. За би таарах болов би болох болов би ерөөсөө зөвшөөрөгдөх болов гээд ингээд ирж байгаа. Тийм хүмүүсийг л ерөөсөө хайрлаад тэр одоо тухайн хүн чинь өөрөө яг тийм л ирсэн байгаа шүү дээ. Тухайн ажлыг мэдэхгүй л ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр тэр талаас нь бас хандж байгаарай. Хүн мөн чанараа хүний нутагт ер нь хүний ер нь ингэдгийг шүү дээ. Миний ээж хэлж ирсэн. Хүн найзаа нөхрөө сонгоё гэвэл чаддгийн бол хилийн чандад гараадах. Тэгэнгүүт зүгээр тэр хилийн чандад ерөөсөө хүний мөн чанар танигддаг. Ерөөсөө найзаа бараг худалчинд найзаа сонгоё гэвэл хүний чанар одоо хүний нутагт авид ирвэл тэр хүн ямар байх нь ерөөсөө мэдрэгддэг гэж байгаа юм. Тэгэхээр ерөөсөө шинээр орж байгаа хүмүүсээ ивээлж байгаараа хайрлаж байгаараа яг би ингэж хэлж байгаа юм гэхээр чинь тэр хүн чинь насан туршдаа мартахгүй шүү дээ. Намайг хэвээ анх удаа ингээд ажилд орж байхад тэр эгч чинь ямар гоё байсан бэ. За үгүй бол ерөөсөө намайг ингээд би нэг анх удаа нэг ажилд ороход ёо ямар тэнэг байс тэ. Тэр эгч намайг загнаал тэгэл энэ тэндээс муухай хараал би чичрээл бүтэн өдөржин чичрээл ямар аймаар вэ гэд ингээд муу юм бодно гэдэг чинь тухайн хүнийг дотор сэтгэлдээ тэр эгчийг тэр эрэгтэй хүнийг нүдэндээ харж байгаа шүү дээ. Аа тийм хүн байсан ш. Тэгэхээр хаалгын тогшино гэдэг чинь энэ аймаар юм чинь тийм ээ. А тэрнээс биш нөгөө Ингээд тусалж ээж билээ гэд ингээ бодно гэдэг чинь тухайн тэр эгч чинь өөрөө нөгөө ногоон гэрлээр хамгийн гоё амьдрал нь яваад хүнд тусалцсан дөнгөж ажилд орсон хүнд туслаа те сэтгэлээ өгсөн юм чинь тэр хүн хэзээ ч мартахгүй байна гэдэг чинь тухайн эгч чинь сайхан амьдарна. Яг энийг бол монголчууд бүр маш их сайн мэдэрч явах хэрэгтэй, бодож явах хэрэгтэй. Тэгэхээр Зөв хүн бусадтай додонсгоо авч ижилсдэггүй. Харин зүгээр хүн бусдад ижилсэг авч додонсдоггүй. Юу гэсэн үг юм бэ гэвэл зөв хүн өөрийн гэсэн үзэл бодлоо үнэнч бөгөөд бусдын өнгө аясыг дагадаггүй ч гэсэн тэдэнтэй найзлаж нөхөрлөж чаддаг. Харин зүгээр хүн өөрийн үзэл бодолдоо үнэнч биш. Эсвэл өөрийн гэсэн үзэл бодолгүй бөгөөд бусдыг дагаж наймарч бусдад тааруулж амьдрах боловч үнэн хэрэгтээ хэнтэй ч гүн гүнзгий харилцааг тогтоож чаддаггүй гэсэн үг. Энд дурдж байгаа өөрийн гэсэн үзэл бодлоо үнэнч гэдэг нь зөрүүд, гүжүүд гэсэн үг бол биш. Санал нийцэх үедээ дэмжиж, нийцэхгүй бол зоригтойгоор үзэл бодлоо илэрхийлэх тухай юм. Хүн өөрийн үзэл бодолтой байна гэдэг нь өөрийн амьдрал, бусдын амьдрал хийгээд бүр цаашлавал энэ ертөнцийн талаар тодорхой хэмжээнд бодож тунгаадгийн илрэл. Өөрийн үзэл бодлыг хүндэлдэг хүн бусдын үзэл бодлыг ч гэсэн хүндэлж чаддаг. Иймээс өөр үзэл бодолтой, өөр өнцөгтэй байх нь хэвийн үзэгдэл гэдгийг ойлгодог учраас бусдыг сэтгэлээсээ сонсож ярилцаж чаддаг байх нь. Жинхэнэ ан нөхөд гэдэг хэлсэн, хийсэн үйлдэл болгоныг нь дэмжих бус. Хэрэгтэй үед нь загнаж, шүүмжилж, маргалдаж, зөв чиглүүлж чаддаг хүнийг хэлэх байх. Амьдралдаа ойр жишээ авбал бид 10 жилийн найзуудын фракцдаа үлдэхийн тулд өөрөө хүсэхгүй байвч болж бүтэхгүй зүйлс хийх зэрэгээр бидний амьдрал эргээд санах юм бол тийм зүйлс зөндөө гарч байсан байх. Яагаад хийж байсан юм бэ гэвэл тэр найзуудын фракцад итгэл гэх зүйл байхгүй байсан болохоор. Зөв хүн гэдэг энийг хэлсэн ч зүгээр гэж бодох итгэл байгаа учраас санал бодол, үзэл санаагаа чөлөөтэй солилцдог. Харин ч харилцан яриа гэдэг өөр хоорондоо ялгаатай үзэл бодлыг таашаах үйлдэл байдаг. Гэхдээ тэглээ гээд мэдээж хамаа намаагүй хурц үгээр бусдад ярилцаж болохгүй. Буддын хэлдгээр юу хэлэхээс илүү яаж хэлэх нь чухал гэдгийг санаарай. За, ингээд эрхэм үзэгчид ээ, хар хүнцэг нэвтрүүлэг үргэлжилж байна. Гэхдээ би өнөөдрийн хувьд ерөөсөө энэ зочныхоо үгэнд ороод байгаа шиг байна. Би чи өөрөө сэтгүүлч хүн чинь шууд ингээд харьцах ёстой. Тэгэнгүүт одоо энэ хүн маань бас надаас хүсэж байгаа нь юу гэхээр ингээд ер нь би бас лайваараа ингээд нэвтрүүлэг хийснээрээ бүр бодож исэн, санаж байсан юмаа ингээд хэлье, яримаар байна гээд ингэж одоо надад хүсэл тавьсан учраас хар хүнцэг нэвтрүүлгийн эрхэм үзэгчид минь, та бүхэн бас та бүхэндээ хүлцэл өчье. Тий. Тийм учраас энэ талаар бол ингэж байгаа юм байна шүү гэдгийг бас ойлгоорой, эрхэм үзэгчид ээ. Тий. За, хоёлаа тэгвэл ингээд ер нь би гадаа гараад ингэж жоохон юм ярья гэж бодсон байхгүй юу? Тэгээд гадаа гараад жоохон юм ярьчихъя гээд ингэсэн чинь гадаа салхитай байгаа. Тэгээд хүмүүс аягүй их наашаа цаашаа холигдож байгаа. Тэгээд дуу чимээтэй байгаа. Тэгээ хүйтэн байгаа гээд ингээд ийм дагалдах ийм хэцүү зүйлүүд их байна л даа. Тэгээ хоёлаа ерөөсөө эндээ хийчихье гэж бодлоо, тийм үү? А гэхдээ нэвтрүүлгийнхаа төгсгөлд мэдээж хэрэг Монгол таунныхаа үүдээс одоо та бүхэндээ, эрхэм үзэгчид ээ, за манай Акигийн ийм дэмжигч ийм хамт олон бүгдөөрөнд нь ингээд гоё одоо нэвтрүүлгийнхаа төгсгөлийг хийх учраас тэрэн дээр бас энэ учрыг би хэлж байгаа юм шүү, эрхэм үзэгчид ээ. За, тэгэхээр би юуг асуух гээд байгаа юм гэхээр би Акигаас ер нь ингээд охидуудын талаар, ингээд оюутнуудын талаар ингээд зөндөө их юм яриад хөөрөөд ингэдэг байхгүй юу. Тэгээ чи над руу жоохон харж ингээд харьцсан шүү. Наашаага жоохон ингээд сууч биш ээ, тэр хамаагүй хоёулаа ярьж байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр тэр талаас хоёулаа бас харьцъя заа юу. Энэ нэвтрүүлэг бүр инээдмийн. Тэгэхдээ яг уу одоо. За, ингээд ярьч. Зүгээр. Яг нэх их холдвол. За, яг ингээд болно. За. Халуун. Чи халууцаад юм тий? Тэгээд за яг хоёулаа хүний нутаг юм чинь. Хоёулаа ингээд Яг чи зүгээр ингээд хоёулаа. Тий, яг за дураараа бай даа. За, харахунцэг нэвтрүүлгийн эрхэм үзэгчид минь, би ерөөсөө энэ зочноо дураар нь байлгалаа, суух тал дээр нь уул нь ингээд хөдөлгөөнгөө хоёулаа ингээд гоё яриад ингээ гэсэн чинь ингээ нэг л анх удаа нөгөө нэвтрүүлэгт орж байгаа болохоор гээд ингээд өөрөө хэлж байна. Тэгэхээр бүгдөөрөө хүлээн зөвшөөрье. Тийм ээ, эрхэм үзэгчид ээ. За, ингээ харахунцэг нэвтрүүлэг үргэлжилж байна, эрхэм үзэгчид ээ. Өнөөдрийн хувьд бол би юуг асуух гэж байгаа юм гэхээр яг одоо хоёулаа гараад гэсэн дээр оюутнууд, оюутан охидууд надаа нэг ийм юм ажиглагдаад бүр сэтгэл өвдөөл байна. Тэд нар байна штэ ингээд бүр Солонгос дээр сурахын ерөөсөө Солонгост ирэхийн түүс болцсон. Тэгэнгүүт нь тэр зуучлах байгууллагууд одоо ямар нэгэн одоо яг хатуу хэлэхэд мангасууд бариад авчиж штэ тэр хүмүүсийн чинь, тэр хүүхдүүдийн чинь. За, манайх хэвээ маш гоё юмд явуулна. Манайх ерөөсөө тийм гин, манайх ерөөсөө ингэнэ гээд ингээд тэр хөөрхөн охидод хүүгүүдийн чинь олоод ингээд авчаад за ийм л гоё юм, ийм юм. А тэрэн дээр би нэг юмн дээр аягүй эмзэглэж байгаа байхгүй юу? За, тэр хүүхдээс зуучлахын мөнгө аваад сургуулийг нь олж өгсөн байлаа. За, тэгэнгүүт тэр хүүхдэд ээд энэ чи хатуу тоглоом шүү. Хүний нутаг бол ерөөсөө хатуу шүү, хүүхэд минь. Яагаад гэвэл чи ерөөсөө сураад.. Тэгээ хажуугаар нь ажиллаад, тэгээ баяжаад, буцаад одоо нөгөө төлбөрөө хийгээд, буцаад ээж аавдаа мөнгө өгнө гэдэг ёстой худлаа шүү эхний 3 жил. За бүр хөлд ортлоо, хилд ортлоо. Тэгэхээр тэгж болдгоо юм шүү. Яагаад гэвэл энэ чинь тийм юм байдгүй юм гэдгийг сануулдаггүй байх даа тэр хүүхдэд гэж би нэг бодох юм. За бас нэг зүйл нь гэхэд чинь ерөөсөө чи тэнд очоод бүх юм тэнгэрээс өөх буугаад ирсэн юм шиг, сүүл буугаад ирсэн юм шиг битгий бодоорой гээд хэлчихдэггүй юм байх даа. За бүр тэр хүртэл ингээд одоо нэг юмыг би бас бодоод байна. Ээж аав нь одоо юу хийж байгааг нь бүр мэдэхээ байчихсан ийм нөхцөл бас заримдаа бүрдээд байх шиг байна. Монголд байгаа ээж аав нь. Тэгэнгүүт эндээс өө ээж аав би ерөөсөө маш гоё амьдарч байна. Ёстой гоё амьдарч байна гээд нэг гоё юм харуулчихдаг. А яг начир дээрээ өөрөө сургуулийн зээлээ, за сургуулийн мөнгөө идэхээ, байраа гээ олохын тулд нөгөө одоо миний би өөрийнхөө талаас хэлээд байгаа юм шүү. Нөгөө 50 мянгын нөгөө нэг одоо юу байдгийг ширээний ажил байдаг юм уу? Илүү бол нэг ажил энэ тэр гээд бүр сүүлд нь нөгөө зээл олгох газартайгаа холбоо бариад тэгэнгүүт нөгөө зээл олгож байгаа хүмүүс чинь хэнд ч хамаагүй зээл өгч шít. Тийм биз дээ. Тэгээд хэнд ч хамаагүй зээл өгөнгүүтээ тэр чинь төлж чадахгүй бол тэгэл барьцаа. Яг энэ тал дээр хоёулаа санал бодлоо солилцоё. Та энэ нэг зээл олгох талаар яаж мэдчих вэ? Би зээл олгох талаар энд ерөөсөө ингээ онлайнаар би чи ингээл юм харна штэ. Тэгэнгүүт тийм зээл олгоно, тэдэн төгрөгийн барьцаагүй барьцаатай гэл ингээ зээл олгоод байх шиг байна хүмүүс. Би тэгэж бодож шүү. Угаасаа ерөөсөө тийм нөхцөл яваад байх шиг байна. Тэгэнгүүт нөгөө хүүхдүүд чинь тэр хүртэл тийм одоо банкны юу байгаад ингээд туслаач ингээд ингээч бүр хатуу хэлэхэд ерөөсөө ахаа эгчээ надаа ингээд туслаад 20 мянган одоо юу гэдгийг те вон ингээд туслаач гэсэн хүмүүс аягүй их байна шүү дээ. Энэ дээр хоёулаа санаа бодлоо. Чиний бодол юу вэ наа? Та бүхэндээ Харх өнцөг нэвтрүүлэг Бүгд Найрамдах Солонгос улсын Сөүл хотоос мэндчилж байна. Харх өнцөг нэвтрүүлгийн контент Сөүл хотод дуусашгүй, дундаршгүй энэ олон нэвтрүүлгүүдийг хийж байгаагийн учир нь бид ханахгүй байна. Бүх юм нь бэлэн очоод үзмээр, хармаар, танин мэдүүлэхээр маш их зүйл байна. Ингээд бид метро, нийтийн унаа, хотын соёл, зам гээд ингээд маш олон сэдвүүдийг хөндөж нэвтрүүлгээ хийсээр байгаа лээ. Энэ бол багагүй хугацаа. Шууд ирээд шууд одоо нэвтрүүлгээ хийнэ гэдэг утга төгөлдөр байхгүй мэдээч хэрэг ямар газраар явах уу, ямар газар нь өнгө үзэмжтэй байна, ямар газар нь тань мэдэхүй болж байна гэдэг ингээд бүхнийг шүүж, тунгааж, судалж ээж энэхүү нэвтрүүлгүүдийн үнэн мөн чанар гардаг юм а эрхэм үзэгчид ээ. Солонгост амьдарч байгаа нэгэн залуутай ярилцлага хийсэн. Тэгээд түүнээс үндэслээд маш чухал сэдвүүдийг сонгосон. Нэгдүгээрт бид хүний мөн чанар. Хоёрдугаарт бид оюутнууд. Гуравдугаарт бид эмнэлэг. За энэ учир нь юу гэхээр хүний мөн чанар хүний нутагт ямар байдаг юм бэ гэдгээр. За оюутнууд ирээд яаж байна? Ямар боломжтой байна? Ямар боломжгүй хэцүү байна? Энэ талаар ярьсан. Мөн түнчлэн эмнэлэг. Монголчууд ерөөсөө Тайван, Солонгос, за Бүгд Найрамдах Солонгос улсыг бүр тэр чигээрээ бараг шахуу л ирээд байх шиг байна. Эмнэлгээр шүү. Тэгэхээр энэ бас нэгэн аймаар харамсал. За яг энэ тухай ингээд ярианаасаа дүгнж хэлэхэд хүний мөн чанар ерөөсөө яг хүний нутагт танигддаг гэж би боддог. Ерөөсөө болдогсон бол сайн найзаа нэг хүний нутагт нэг хил дагуулаад тэр хүний мөн чанарыг үзчихээсэй гэж бас боддог. Ингээд энд ажиллаж байгаа хүмүүс мэдээж бүх хүмүүс тийм биш. Тэр хүний ярьж байгаагаар бол ганц нэгэн тийм юм. Гэхдээ хүний мөн чанараа хэзээ ч битгий алдаарай гэдэг дээр би бас хэлэх гээд байна л да давхар. За түүний дараа оюутан. За энд бол оюутан солилцоо байна, оюутан зуучлал байна. Өөрснөө топик өгөөд ирсэн байна. А бүр даашаа энэ Солонгосоос одоо оюутны виз гаргаж өгөөд оюутны виз сүж гаргаж өгөөд ингээд ирсэн маш их 18 мянгаад гэж шүү. 18 мянгад одоо оюутан болсон хэлний бэлтгэл. За магистр гэдэг ингээд тус бүрийн ингээд сургалтаараа ирсэн хүүхдүүд байна. Хамгийн гол нь энд анх ирж байгаа хүүхдүүд хэлээ сайн сураагүй, тухайн орчныг сайн мэд. Зүгээр л ерөөсөө л Солонгос явбал сурчээвэл болоо гэдэг зарим нэгэн хүүхдүүд байна. Тэрнээс 8000 нь 18-аас шүү. 8000 нь алдаа оноотой нөгөө хайран визээ үгүй хийцэн. Тэгээд одоо яалтчгүй нөгөө одоо байрны сургалтын төлбөр гэдэг ингээд бүх юм нь ингээд давхцаад хоол нь ингээд давхцчихаар тэр хүүхэд маш их хүнд байдалд орж байна. Тэ. Тэгээд бодохоор надад бүр тэр чинь нэг гэсэнтээ намайг бүр ингээд ёо ёо гэмээр намайг зүгээр ёо ёо чаашаа штэ. Тэгээ намайг нэг гэсэнтээ бас ингээд тэ танай монгол охидууд чинь яахан. Тэ танай монгол охидууд чинь би танай монгол охины чинь тэгсэн штэ. Амин монголчин мэднэмзээ.